Монгол улсын үндсэн хуулийн 46-ад төрийн жинхэнэ албан хаагч үндсэн хууль болон бусад хуулийг чандлан баримталж ард түмний тусын тулд иргэний ёсоор төрийн эрх ашигт захирагдсан ажиллана гэж заасан байдаг. Гэтэл сүүлийн 5 жилийн дотор Монгол улсын 1730 төрийн албаагч гэмт хэрэг үйлдсэн шүүхээр тогтоогдсон байна. Ерөн сүүлийн үед төрийн албаагчид авилгал албан тушаалын хэрэгт ихээр холбогдох болсон. За энэ асуудлаар энэ удаа эрен сурвалжлах нэвтрүүлэг ээлж дугаараа бэлтгэлээ. Төрийн албаагчид авилгалын гэмт хэрэг үйлдэж, албан тушаалаа хувьдаа хөлжих хэрэгсэл болгоо ашигласнаар төрийн албаны нэр хүнд унаж, үр дүнд нь нийгмийн тэгш байдал шударга ёс алдагдаж, төрд итгэх ард түмний итгэл алтарсаар байна. Сүүлийн 2 жил байгаль орчин аялал жуулчлалын яамны хүрээлэн буй орчин байгалийн нөөцийн удирдлагын газрын даргаар томилогдсон 2 ч албан тушаалтан хоёулаа авилгын эрхт холбогдсон шалгагдж байна. Энэ албан тушаал нь байгалийн бүрэлдэхүүн, газар ургамал, амтэн ой, түүний дагалдах баялагийг зарах, борлуулах, ашиглах, эзэмших эрхийг олгодог албан тушаал юм. Байгаль орчин аялал жуулчлалын яамны хүрээлэн буй орчин байгалийн нөөцийн удирдлагын газрын дараагаас нь даваа самб 2017 оны 12 сард хуш модны самар экспортод гарах тусгай зөвшөөрөл олгож, нэг компаниас 150 сая төгрөгийн авилгал авсан хэрэгт яллагдагчаар татагтаад байгаа. За даваа самбын оронд томилогдсон ням даваа яг жилийн дараа мөн л авилгын хэрэгээр албан тушаалаас нь түтгэлзүүлэн шалгаж эхлээд байна. Ням даваа нь байгаль орчин аялал жуулчлалын яамны газрын даргаар ажиллаж байхдаа агаарын бохирдлыг бууруулах төслөөс Grand Power компанид илтаав байдал олгож, улсад 1.9 тэрбум төгрөгийн хохирол учруулсан хэрэгт холбогдсон шалгагдж байна. Мөн 2017 оны 12 сард автоёрын үндэсний төвийн тээвэр зохицуулалтын хэлтсийн дарга Батбаяр олон улсын тээврийн зөвшөөрөл олгох нэрээр авилгал авч байгаад баригдсан гэх мэтээр төрийн албаагчдын авилгалын асуудал ар араасаа хөөрч байна. Зөвхөн 2017 онд гэмт хэрэг үйлдсэн албан үүрэгтэй тэмцэхгүй хууль зөрчсөн гэх мэтээр 320 албаагч ажилласаа халагджээ. Тэгэхээр төрийн албаагчдын яг энэ гэмт хэрэгт холбогдсон байдлыг аваад үзэхээр хамгийн их холбогдож байгаа ер нь авилгал хэл ахуйлын хэрэгт хамгийн их холбогдож байгаа юм л да. Тэгэхээр энэ яг юутай холбоотой юм бэ? Авилгатай тэмцэх газраас одоо энэ авилгал албан тушаалын хэрэгт холбогдоод байгаа энэ одоо хүмүүсийн энэ үйл ажиллагаанд тий ер нь судалгаа, шинжилгээ, үнэлт дүгнэлт хийгээд үзэхээр ер нь ямар дүгнэлт гардаг юм? Нийтийн албан тушаалын төрийн албаагчдын яг холбогдож байгаа зүйл нь авилгал албан тушаалын хэрэгт нэлээд байна. Яг тэгэхээр тийм төсөв захирч чинь төсөв зарцуулж чинь үнэтэйгээ холбогдуулаад энэ дээр лиценз тусгай зөвшөөрөл олгож чинь гэдэг. Ингээд энэтэйгээ холбоотой албан тушаалаа уруулах, ашиглах тийм зүйл нэлээдгүй гараад байгаа. Тэгээ энэ дээр юунаас болдгийм бэ гэдэг шалтгаан нөхцөлийг хөгжүүлэн тухайн төрийн албаагч ёс зүйтэй нэгтгэх талбар. Хоёрт тухайн үйл ажиллагааны зохицуулж байгаа эрх зүйн орчин зохицуултаасаа болоод иймэрхүү. Тэгээ гол нь хамгийн гол нь ёс зүйтэй л холбоотой. Нэс ёс зүйтэй хүн бол тэнд ахвал авчи, ил ахвал авчи, албан тушаалаар оруулчихгаа суухгүй тодорхой. Сүүлийн 5 жилийн хугацаанд төрийн албан тушаалтны буруутай үйл ажиллагааны улмаас төрд учруулсан мөнгөн охирлын хэмжээ 14 тэрбум төгрөгт хүрснийг шүүхээс тогтоожээ. Төрийн албан тушаалтны хууль бус шийдвэрийн улмаас төрд учруулсан хохирлын хэмжээ жил бүр өсөх хандлагатай байгааг шүүхийн шийдвэр гүйцэтгэх албаны судалгааны дүн харуулж байна. Төрийн алба чадахтай байж улс орны үндэсний аюулгүй байдал хангагдаж, төрийн зөв бодлогын үр дүнд улс орон хөгжин дэвших замтай. Гэтэл Монгол улсын төрийн алба хэн дуртан дамжин өнгөрөх бааз болтлоо тогтворгүй болжээ. 2012 онд нийт төрийн албаагчдын 9.3% чөлөөлөгдсөн бол 2016 онд 14.2%, 2017 онд 15% буюу 24,000 гаруй албаагчид чөлөөлөгдсөн ч нийт төрийн албаагчдын тоо буурсангүй. Харин ч эсрэгээрээ нэмэгдэж өнөөдрийн байдлаар 192,000 гаруй төрийн албаагч Монгол улсад ажиллаж байна. Сонгуул болохны дараа засгийн газар солигдох тоолонд бүр сайд өөрчлөгдөхийн тоолонд төрийн албанд халаа сэлгээ явагдана. Бага бүрдүүлэх нэрийн дор явагдаж байгаа энэ халаа сэлгээний цаана төсвөөс жилд хэдэн 10 тэрбум төгрөг үргүй зарцуулагдаж байна. Энэ юусэн болдгоо ма хууль зөрчөөд байна гэдэг төрийн албаны төв байгууллагаас, хууль хяналтын байгууллагаас зөвлөөд ингээд бахаар зэрэг за ойлголоо. Энэ олон улсын төвшөнт чинь багаар ажиллана гэдэг юм сайхан туршлага байдаг юм шүү дээ. Одоо багаар ажиллах гэж гэдэг нэрийн дор бас л ийм докторгүй байдлыг үүсгэж нэг хэсэг явсан. За сүүлийн үед бол одоо юу болдог вэ гэхээр бүтцийн өөрчлөлт гэдэг нэрээр одоо нэг яамыг арай өөр нэршилтэй болгоод нэг агентлагийн нэрний хан завсар бас нэг нэр авчуулаад түүнийгээ бүтцийн өөрчлөлт гэл ингээл
Ийм л байдлуудаас болж төрийн албан дутургүй болчихсон. Бүтцийн өөрчлөлт нэрийн дор ажлаас чөлөөлөгдсөн төрийн албан хаагч бүрт 6 сарын цалинтай тэнцэх хэмжээний мөнгө нөхөн олгоно. Зөвхөн 2015 онд бүтцийн өөрчлөлтөөр чөлөөлөгдсөн албан хаагчдад нэг удаагийн тэтгэмжийн зардалт нийтдээ 5 тэрбум 378 сая төгрөгийг төсвийн тодтголоор олгожээ. 2016 оны сонгуулийн дараа төрийн албанаас үндэслэлгүйгээр 22,000 гаруй хүнийг ажлаас халж тэдгээр албан хаагчдад ажилгүйдлийн тэтгэмж болгож 25 тэрбум төгрөг олгосон мэдээ бий. Өнөөдрийн байдлаар 16 онд нийт төрийн албанаас 22,235 хүн ямар нэгэн байдлаар өөрийнхөө ажлаас одоо зарим нь чөлөөлөгдөд, зарим нь халагдаад, зарим нь өөр ажил руу шилжигдсэн байна. За энэ дотор бол одоо үргэлжлэн өгүүлээд явуулсан хүмүүс бол 7700 орчим байна. Дээр нь яг саяны мөнгө төлөх схемэнд орсон тэр албан тушаалын хүмүүсийг тэндээс нь зайлуулад өөр тийш нь шилжүүлсэн хүмүүс гэвэл 6442 байна. Энэ бол зөвхөн төрийн албаны хуулиар зохицуулагдаж байгаа хүмүүсийн хувьд ярьж байна. Дээр нь хөдөлмөрийн хуулиар зохицуулагддаг үйлчлэгээний 2000 орчим албан тушаалтан бас ажилласаа яг ийм шалтгаануудаар ингээ халагдсан байна. Тэгэхээр өнөөдөр Монгол улсын төрийн албыг шударга тогтвортой мэрэгсэн хүмүүсээр одоо бэхжүүлж явах үүрэгтэй төрийн албаны зөвлөл энэ дээр үгээ хэлэх цаг болсон байна. Ажлаас үндэслэлгүйгээр халагдсан гэх нэг хэсэг нь шүүгдэж буцааж ажилтан томилох шийдвэр гаргуулж ажилгүй байх хугацааны мөнгөө эргүүлэн авснаар төрийн нэг албан тушаалд хэд хэдэн хүнийг хэдэн сар жилээр давхар цалинжуулж байна. Төрийн албан хаагчдын цалин нэмэгдэхгүй мөртлөө улсын төсөв төрийн албан хаагчдын цалингийн зардал жилээс жилд нэмэгдэж байгаа нь ердөөл төрийн албаны халаас хэлгээнээс үүдэн ажлаас халагдсны нөхөн төлбөр эсвэл үндэслэлгүйгээр ажлаас халагдсанаа шүүхээр тогтоолгож ажилгүй байх хугацааныхаа мөнгийг нөхөн авч байгаа хүмүүс зарцуулсан мөнгөний тоо багагүй хувийг эзэлж байгаа юм. 2016 оноос өмнө ажлаас халагдсан хүмүүс шүүхийн шийдвэрийн дагуу ажилгүй байх хугацааны цалин болгож 2016 онд 189 хүнд 850 сая төгрөг, 2017 онд 168 хүнд 936 сая төгрөг, 2018 онд 191 хүнд 1.2 тэрбум гээд нийтдээ 3 жилийн дотор 3 тэрбум төгрөгийг зөвхөн ажилгүй байсан хугацааны нөхөн олгуурт зарцуулжээ. Огт ажил хийгээгүй хүмүүст зөвхөн төр үндэслэлгүйгээр ажлаас халсны төлөөсөнд өгсөн мөнгөний тоо гэж ойлгож болох юм. Эрүүл мэндийн яам гэхэд сүүлийн 5 жилийн дотор төрийн нарийн бичгийн дарга нь маргаантай байсаар 1 жилийн хугацаанд төрийн нарийн бичгийн даргын үүрэг гүйцэтгэгчээр 3 хүн солигдож байх жишээтэй. 2013 оноос хойш эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга хэмээх ганц орон тоонд шүүхийн шийдвэрээр 3 хүнийг ажилд нь буцаан томилох шийдвэр гарчээ. 2013 оны 7 сарын 6-ны өдөр эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дарга Хатанбаатрыг үүрэгт ажлаас нь чөлөөлсөн. Тэрээр 3 шатны шүүхээр ажилдаа буцаан томилуулах шийдвэр гаргуулсан бол түүний дараа томилогдсон Эрдэнэ туяа мөн очир батнаар мөн л 3 шатны шүүхээр буцаан томилогдох шийдвэр гаргуулжээ. Гэвч засгийн газар шүүхийн шийдвэр биелүүлээгүйгээс хинж буцаж ажилдаа томилогдож чадсангүй. Энэ хугацаанд үүрэг гүйцэтгэгч төрийн нарийн бичгийн дарга нарыг цалинжуулахаас гадна шүүхээс ажилд нь буцааж томилох шийдвэр гарсан 3 хүнийг их бага хэмжээгээр давхар цалинжуулсан гэсэн үг. Боловсрол соёл шинжлэх ухааны яамны төрийн нарийн бичгийн даргын албан тушаалд мөн л 2 хүн томилогдож шүүхээр шийдэгдэж байсан билээ. Нэг албан тушаал дээр томилогдсон албан хаагч ажлаас халагдсантайгаа холбоотойгоор шүүхүүд нэхэмжил гаргаад тэр нэхэмжлийг нь шүүх одоо нэхэмжлэгчийн талд нь шийдээд өөрөөр хэлэх юм бол таныг бол ажилд нь одоо игүүлэн томилъё гэдэг. Гэтэл тэр хооронд дахиад ажиллаж байсан албан хаагч дахиад шүүхэд нэхэмжил гаргаад ингээд одоо 3 төрийн нэрийнтэй юм шиг болгож байсан л ийм л шийдвэр байгаа л да. Тэгэхээр зэрэг манай хууль хяналтын байгууллагч гэсэн нэг албан тушаал дээр нэг албан хаагч ажилдгаа гэдгийг бол гадралдаг, мэддэг, чиг үүргийг нь ойлгодог л гэж ойлгож байгаа. Тэгээд одоо шүүхийн шийдвэр маань ягаад ингэж гарсныг бол би хэлж мэдэхгүй юм. Одоо тэр томилогдох гэж байгаа хүмүүс ингээд төрийн албаны зөвлөлд бас хандсан шүү дээ. Одоо би ингээд шүүхээр намайг буцаад албан тушаал дээр нь шүүхийн шийдвэрээр томилогдсон боловч намайг одоо томилохгүй байна. Гэт энэ тохиолдолд та нар яах вэ? За энэ тохиолдолд ер нь чиг үүргийнхэн дагуу шийдвэр гүйцэтгэх байгууллагад л хандуулдаг. Өөрөөр хэлэх юм бол бас нэг энэ шүүхийн шийдвэрийг хэрэгжихгүй байгаа гэвэл хэрэгжүүлдэг чиг үүргийн байгууллага бие даасан засгийн газрын агентлаг ажиллаж байна. Хууль зүйн яамны харьяанд шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар гээд. За энэ байгууллагад нь хандахыг бол зөвлөдөг. За нөгөө талаас нь бас ингээд орхидгүй
томилго хэрэг хөхий байгууллага албан тушаалтанд нь төрийн албаны зөвлөлөөс ийм албан тушаал дээр одоо томилгооны зөрчил гарчжээ. Үүнийг хуульд нийцүүлэхгүй байна. Танаа энэ салбарын хүн гэдэг ийм мэдээллийг өгдөг. За би оныг нь бол сайн санахгүй байна. Засгийн газрын 2 агентлагийн даргыг энэ агентлагийн дарга чинь одоо хууль тогтоомжийг хэрэгжүүлэхгүй байна. Тийм учраас энэ агентлагийнхаа даргыг албан тушаалаас чөлөөлөх арга хэмжээ аваач гэдэг зөвлөмжийг 2013 онд 14 онд засгийн газар түргүүлчихсэн. Төрийн захиргааны алба яамдын газар хэлтсийн дарга нар улс төрчдийн шахааны хүмүүсээр дүүрчээ. Улсын их хурл засгийн газрын гишүүд яамдын газар хэлтсийн дарга нарыг хувааж авснаас гадна аль ч яамны томоохон албан тушаалтныг хэн нэгэн улс төрчийн нэр заавал дагалдана. Улс төрийн бүлэглэл нам доторх фракцуудын тэмцэл ширүүсч, зодоон зохионтой тулж хүний амь насанд хүрсэн хэрэг хүртэл гарсан зам тээвэр хөгжлийн яамд 2018 оны 8 дугаар сарын 9-ний өдөр гарсан хүн амны ноцтой хэрэг юм. Үүний цаана улс төрийн томилгоо албан тушаал булаалцсан тэмцэл байсан гэдгийг улсын хурлын чуулганы эндэр дээрээс хэлэх гишүүнч байлаа. Энэ бол нэг өдөр нэг шөнө үүссэн явдал биш ээ. Тэр талигаачийг амийг хороосон махвал гэж хүн 2014 онд хүртэл дараагийнхаа тэр дорж давг гэдэгтээ за дараа эрэхтэй би чамайг газрын дарга болгоно гэд амлаад явж байсан хүн байгаа юм. Энэ бол ерөөсөө нэг хүн амны хэрэг гарахтаа зөвхөн ажил алуу хүний амийг зэрлэгээр хөнөөсөн явдал байгаа. Ийм байдалтай одоо байж ерөөсөө болохгүй. Зам тээврийн яамд одоо энэ болж байгаа энэ үйл явдлыг бид нар зүгээр нэг золгүй гэж хизээч үзэж болохгүй. Энэ албан тушаалын төлөө хүн амны ноцтой хэрэг байсан. Одоо энэ махвалын талаар л нэг мэдээлэл авахд гэхэд алуурчны 4-5 зөвхөн өөрийнх нь нэр дээр байгаа эзэмшилт байж байгаа 4-5 компанитай 10-аад ашигт малтмлын лицензтэй ийм хүн байж байна. Төрсөн дүүн 1 тэрбум төгрөгийн 4 сантай Тэнгэр Аз Инвест гэж бүрэн бус санхүүгийн байгууллагатай Баянгол Баян зүрх дүүрэгт 2 ч орон сууц байгуулсан хэд хэдэн компанитай төрсөн хүү 21 настай бэлгүүн 8 үйл хөдлөх хөрөнгөтэй хичнээн ч олон машинтай хичнээн ч олон үйл хөдлөх хөрөнгөтэй хич ашигт малтмлын гэрчлэгээд лицензтэй нөгөө ажлыг нь авах гэдсэн тэр санаархад байсан дорж давгийнхын талаар бас мэдээлэл байж байна. Зөвхөн түүний нэрдээ зөвхөн хоомд мэдүүлээгүй Лопус гэдэг компани байд юм байна. Төрийн албаны цалингаар шинэ машин худалдаж авд юм байна. Хувийн хаусууд бариулж аргалантай аманд бариулд юм байна. Энэ гол нь энэ эмгэлт явдлын дараа газрын даргын албан тушаал руу ингэж их тэмүүлж тачааж явж иж тэгжээж хүн алчаад одоо дарга болно гэж ойлголт бол угаасаа байхгүй. Зөвхөн тэр дорж болынх нь өөрийнхөө эхнэр мөнх чимгийн нэр дээр төслийн удирдлагын хөгжлийн хүрээлэнгийн төрийн бус байгууллагаар зам тээврийн яамны 15 онд үйл ажиллагаагаа хэрэглэгчийн үнэлгээний судалгаа зөвлөхийн үйлчилгээ гүйцэтгүүлэхээр 10 сая төгрөгийн гэрээ хийсэн байж байна. Энэ ашиг сонирхлын зөрчил гэхгүй өөр юу гэх юм бэ? Зам тээврийн яамд угаасаа энэ бухарцсан байж байгаа сайдаас үл хамааран бухарцсан байж байгаа энэ явдлыг хизээ засах юм бэ? Энэ төрийн алба хизээнээс ингэж ил тод болох юм бэ? Яамны нэгжийн даргаар гэхэд төрийн байгууллагад 5-аас доошгүй жил ажилласан, удирдах албан тушаалд 2-оос доошгүй жил ажилласан байх шалгууртай. Хамгийн гол нь сайд дарга нарын томилсон албан тушаалтнуудын зарим нь төрийн албан агчийн шалгуурыг давахгүй байгаагаас төр орлон гүйцэтгэгчээр томилогдсон байдаг. Боловсрол соёл шижлэх ба спортын яамны 12 удирдах албан тушаалт, харьяа агентлаг болон боловсролын байгууллагуудын 30 удирдах албан тушаалт, мөн эрүүл мэндийн яамны бүтцийн 14 удирдах албан тушаалт, харьяа агентлаг эрүүл мэндийн байгууллагуудын 12 дарга захирлын албан тушаалт, тус төр орлон гүйцэтгэгчийг томилсон зөрчлүүд төрийн албаны төв байгууллагын 2018 оны 9-р сард хийсэн шалгалтаар илэрчээ. 2018 оны 9 сарын байдлаар төрийн албаны зөвлөлийн сонгон шалгаруулалт дүгнэлтгүйгээр яам агентлагийн удирдах албан тушаалд нийтдээ 132 үнийг дур мэдэн томилон ажиллуулж байна.
Энэ мэтээр төрийн алба шударга бус тогтворгүй дархлаагүй байгаа цагт бүтээс нийгмийн баялаг өрн таран болдог. Татвар төлөгчдийн мөнгө үргүй зарагддаг. Иргэдийн амьдралд сайн өөрчлөлт гардаггүй. Эцэст нь төр дэтгэх иргэдийн итгэл алдарч нийгмийн бухимдал дургуйцал улам газар автгийг дэлхийн зарим улс орнуудад тохиосон сургамж харуулдаг. Зөвхөн 2017 онд гэмт хэрэг үйлдсэн, албан үүрэгтэй тэнцэхгүй, хууль зөрчсөн гэх мэт шалтгаанаар 320 төрийн албаагч ажилласаа халагдсан нь манай төрийн албаны чадамж, ёс зүйг харуулж байгаа юм. Төрийн алба өөрөө асуудал болсон учраас хууль эрх зүйн орчинг нь сайжруулах үүднээс төрийн албаны тухай хуульд шинжилсэн найруулга хийж энэ оны эхнээс буюу 2019 оны 1-р сарын 1-ээс мөрдөж эхэлж байгаа. Гэтэл энэ хуулийг дагаж өөрчлөлт орсон зарим хуульд төрийн албанд илт ашиг сонирхлын зөрчилтэй хүмүүс томилогдох гарцыг нээж өгчээ. Илт ашиг сонирхлын зөрчил тогтоогдсон тохиолдолд түүнээс баталгаа гаргуулад тэр баталгааныг нь үндэслээд томилж болно гэсэн баг юм залд оруулж байгаа. Тэр баталгааны маягтыг авилгатай тэмцэх газар батална гэдэг ингээд 23.9 гэдэг зүйл ингээд нэмээр оруулаад ингээд дагалдах хуулиудад өөрчлөлт оруулахад ингээд орчихсон. 2012 онд батлагдсан нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийн 23-7-д нийтийн албанд томилогдохоор нэр дэвшсэн этгээд тухайн албан үүргийг гүйцэтгэхэд илт ашиг сонирхлын зөрчил үүсч болох нь тогтоогдсон бол түүнийг тухайн албанд томилох эрх бүхий байгууллага албан тушаалтанд томилохоос татгалзах үүрэгтэй гэж заасан байлаа. Гэтэл энэ оны эхнээс мөрдөж эхэлсэн төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгыг дагуулж уг хуульд өөрчлөлт оруулахдаа 23-7-д нийтийн албанд томилогдохоор нэр дэвшсэн этгээд тухайн албан үүргийг гүйцэтгэхэд илт ашиг сонирхлын зөрчил үүсч болох нь тогтоогдсон бол авилгатай тэмцэх газар илт ашиг сонирхлын зөрчил үүсч болзошгүй нөхцөл байдлын талаар энэ хуулийн 23-6-д заасан мэдэгдэл тодорхой дурдна. 23-9-д энэ хуулийн 23-7 заасан тохиолдолд нийтийн албанд томилогдохоор нэр дэвшсэн этгээд мөн хуулийн 8-р зүйлийг хэрэгжүүлж ажиллах талаар баталгаа гаргах бөгөөд түүнийг тухайн албан тушаалд томилох эсхийг томилох эрх бүхий байгууллага албан тушаалтан шийдвэрлэнэ. Баталгааны маягтыг авилгатай тэмцэх газар батална гэж өөрчилжээ. Энэ хуулиар ашиг сонирхлын зөрчилтэй этгээд өөрөө ашиг сонирхлын зөрчлөөс ангид байна гэдэг баталгаа өгвөл тэрээр төрийн албанд ажиллаж болохоор болгон өөрчилсөн гэсэн үг юм а. Өөрөөр хэлэх юм бол одоо төрөөчийн хуулинд бол тухайн хүний одоо ашиг сонирхлын зөрчилтөнд тогтоогдох юм бол томилохгүй байх үүрэгтэй гэдээ одоо бүр томилж болохгүй шүү гэдгийг тодорхой заагаад өгсөн байна шүү дээ. Тэгэхээр одоо болохоор авилгатай тэмцэх газар за энэ хүн болохгүй юм байна ингээд ашиг сонирхлын зөрчил үүсэх юм байна гэсэн бичгийг ингээд хийгээд өгсөн ч байсан одоо тэрийг томилж болно гэж хуульчилсан гэж ойлгож болох уу? Мөн тэгж ойлгож байна. Гэхдээ тэр хүн ашиг сонирхлын зөрчлөөс одоо ангид үеийн баталгаа гаргуулна гэж. Тэр баталгааны маягтыг авилгатай тэмцэх батална гэсэн. Нэг гараараа болохгүй гэж нөгөө гараараа та баталгаа гаргах юм бол энэ баталгаагаа нэг ч үндэслээ томилж болно гэдэг ийм хүн уурсан юм шиг ийм зүйл залтайгаар илт ашиг сонирхлын зөрчилтэй хүмүүсийг төрийн албанд орох хаалгыг нээчихсэн л гэсэн үг. Энэ хуулийг одоо цаашаа явуулснаар яг энэ чигээрээ ингээ байлгаснаар яг ямар байдал үүсэх вэ? Одоо энэ нөгөө төрийн албач нь өөрөө нээлттэй ил тод байх юм, шударга албаагчд байх ёстой, улс төрөөс ангид байх ёстой гэдэг юм уу? Ашиг сонирхлын зөрчилгөө хүмүүс ажиллах ёстой гэдэг энэ бүх зарчим энэ үндслөөч байхгүй болно л гэсэн. За төрийн алба гэдэг бол эрх мэдэл гэхээсээ илүүтэй ард иргэдтэй үйлчлэх үйлчилгээний ажил юм. Ийм учраас Монгол Улсын засгийн газраас 2019 оныг эргэн төвтэй үйлчилгээний жил болгон зарлаж байна. За өнөөдөр төрийн албаагчид сахилга хариуцлага, ёс зүйдээ анхаарах цаг болсныг хаана хүлээн зөвшөөрч байгаа юм.